За, юу байцгаана манайхан, ингээд өнөрөө Equilinox тоглолцгоё. Хамгийн сүүлд бид нар улаан өнгөтэй загас гаргаж авсан. <laughs> Одоо ямар даалгавар хийх ёстой гэдгийг харъя л да. Buttercup species гэж. Нэг Buttercup гэдгийг evolve хий гэнэ. Ба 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 ба. Дүүтэйгээ хамт байна бас. Buttercup гэж энэ шүү дээ. Нэг яаж идэв? Color trait yellow. Шар өнгөтэй байх хэрэгтэй юм байна. Энэний цус нь жоохон бага байна л да. За, цус ихтэй юу байна? Цус нь амар бага. Энэ энэнийх бас бага. Энэ энэнийх бас бага байна. Манай тахианууд энд байна. Би дахиад дургүй. Чи дахиад дургүй юм уу? За, шар өнгөтэй color 3 yellow. За, шар өнгөтэй болгоох юм уу энийг? Oh fuck. Yellow go. За, энийг гүйтгэч. Шар өнгөтэй хажууд нь ургах хэрэгтэй л да энэний. Үрнийх нь хажууд. Өө, энэ шар өнгөтэй ургацсан. Одоо энийг бөөнөрөө buttercup болгоод start breeding go. Дан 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 дан. Одоо шар өнгөтэй buttercup. Nice. Бам бам бам. Өө, чи алга болчихлоо. Аа, алга болчихсон. Хаач юу? Наа чин тасарчихгүй юу? За, аа, наа цэцэг нь тасарчихгүй. Одоо энд ингээ оргож шинээр. Тийм байгааз. Цэцэг нь. За, одоо бүүнөрөө юу хийхээ харцгаая. Ийм rosemary гэдэг нэртэй цэцэг яасан байна. Тэнгүүд apple eat нэг нэ. Нэг хойноор алим идүүлэх нэ. Хаанаас алим идэх вэ? Control. Take control. Алим идэ. Өө, ийш яв. <laughs> Удирдах жоохон хэцүү. Пам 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 пам. Хаана? Алим эндээс идэх байхад. Алимны мод тарих хэрэгтэй юм болов уу? Cancel. Аа, алимны мод гэж байна уу? Энэ oak tree. Oh god damn it. Би яаж камера зүгээр болгох вэ? Ah fuck. Аа, одоо ингэж зүгээр болох. За, алимны мод болгож болох нь уу? Аа, apple tree гэж энэ шүү дээ. Biome forest байх хэрэгтэй гэнэ. Оо. Манайд мангар олон мод хэрэгтэй юм байна л да. 10% forest байх хэрэгтэй гэнэ. Одоо энэ хэдэн хувь forest? Аа, байгаа. Тэгвэл баахан мод суулгач л та. Ба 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 ба. Одоо хэзээ том болох юм бэ? Одоо тэгж том болноо. Баахан мод суулгачих. Тэгээд ургалж. Яг том болохгүй наа. Одоо тэгж том болноо. Тэр миний тарьсан үрийг нэг модны үрийг хонио идчихлээ шүү дээ. Ямар удаан ургадаг юм бэ, тийм ээ? Тийм ээ, ямар удаан ургав. Бүү тамараас. За, энэ моднууд ингээ ургаж ийг тий. Биомыг яаж харах юм бол? Биом, environment, биом гэдгийг яаж харах юм бол доо? Ямар. За, арай өөр юм хийчихье одоохондоо. Одоо өөр юу хийх юм? Аа, duck гэнэ. Хоёр ширхэг нугас гарга гэж. За, нугас байна уу? Нугас хаана юм бэ? Нугас байхгүй шүү дээ. Нугас энэ тахиануудаас гаргаж ирэх юм шиг. За. Яаж яг цус ихтэй тахиа аян шүү дээ. Энийг dark болгоё. Water lily гэдэг нэр юм хэрэгтэй гэнэ. Water lily чинь хаана? Water lily гэж энэ байна даа. Water lily-г энд тавьчих. Water lily оп оп гэтэж. Хэзээ орох уу? Water lily гэж явах ургуулч. Ямар хурдан авд юм бэ? Тэнгүүтээ бөөнөрөө энэ дээр ногоонууд ячиж бол энэ яахгүй. Аа, environment нь жоохон муу байна тий. Liked species нь юу лээ? Liked species. Яагаад энэ үсрээд байна? Загас гэнэ. River. За, нэг загас нэг чинь дээр. Жив жив. За, одоо тэгэнгүүтээ бөөнөрөө юу болгоно? Энэ юуны үр биш. Nice. Нэг юмны үр нөгөө шар өнгөтэй цэцэгний үр хоп бишээ тавьчих. За, тэгэнгүүтээ бөөнөрөө энэ дээр нэг баахан grass grass-уудыг хийсэн. Тэгэнгүүтээ бөөнөрөө энэ дээр нэг 2 3 chicken хийчих. Чөп чөп чөп. Тэгээд одоо ингэнгүүт миний нугастай болох боломжтой болчихноо. Эндээс нэг Яа, оо одоо гараад ирсэн. Duck, nice. Нэг нугас нь гараад ирээгүй. Нугас биш байгаа юм даа. Юу юу гэдэг лээ? Хаад хувирчихлаа. Тийм хувирчлаа. Дэгдээхий нь гараагүй дахиад нэг дэгдээ. Одоо ингээд энэ энд ингээ өндөг гаргачихлаа шүү дээ. Одоо нугасны өндөг гаргацлаа. Одоо бүүнөр нугасыг харъя. Нугас гарч ирээрээ. Нугас гараад ирсэн хардаа байдаг. Харж байна уу? Миний нугас хаана? Оо би барьцлаа. Бүүм. <laughs> Нугасаа удирдъя. Take control. Усан дунд орж болох юм бол энэ арай жижигхэн болохоор орж чадахгүй байх. Би оруулаад үзэх юм. Аа. Буцаж арай жижигхэн болохоор орж чадахгүй юм шиг. Cancel. За тэгэнгүүтээ бүүнрөө юугаа авчихна. Дахиад тэнд байна. Нугасаа байта. За хараа. Моднууд жоохон цөөхөл байна да. Хоёр ширхэг duck-тай бол гэж штэ уул нь. Дахиад нэг duck гаргах байл гэдэг. Дахиад нэг өндөг яачих байл гэдэг манай нугас мөн. Ой, энэ нэг нугас байна. Apple tree. Ямаанууд маань унтаж байна. 10%-аас их нь forest. Ямаанууд маань унтаж байна. Аа тийм үү. За. Аа. Tree plants гэдэг юм. Forest-ийг яаж гаргах юм бол дөө. За энэ дуугаа жаахан өөрсөн. Энэ болгож үзье. Biomes. Окей. А энэ дээр дарж биом гарах нь шүү дээ. Grassland. Хаашаа тарах вэ? За байж байгаа юм тэр гэж. Grassland л гээд л байна л та. Forest л болгомоор байх юм. Яаж forest болгох вэ? За дахиад нэг хэдэн мод тариалч. Birch tree 3-ыг тавьчих. Oak tree хаасаг ингээд болчих. За тэнгуүтээ мөнөр одоо нугасаа харцнаа. Манай нугас бүр том болцсон биз харж байна. Аа өндгөө гаргацсан байна. Nice. Усан дотор гаргадаг юм байна. Nice. Болцсон шүү өнөхөө. Ой, гараагүй шүү. Гараагүй шүү дээ. Яаж яаж энэ одоо тэгж гарах юм бэ лээ? Аа авгүй байна да. Яагаад гарахгүй? Гараагүй байна да. Аа гараад ирсэн энэ хараа. За одоо өөр. Аав хаана? Энэ биш тий. Ээж нөө. As red maple tree population. За энийг харъя. Дахиад нэг нууц гараад ирлээ. Аа тийм байж тий. Энд 3 байсан биш тий. Nice. За одоо 3 maple tree гэдгийг яа? Maple tree гэж юу? Өө энэ жижиг жижиг. Миний мод уначихлаа. Fuck. Дахиад оргосон. Оргосон байж. Maple tree хаанаас авдаг юм бол дөө? Maple гэж юм уу юм уу? Би буруу уншаад. Red maple tree population, Wobbly tree population гэж. Энийг яаж хийх юм? Grassland, flower and trees create some beautiful lush unlock new species. Да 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 да. Аву энэ шүү дээ. Red maple 35 метрээс дээш байх шүү дээ. За энийг би улаан өнгөтэй болгоод. Ногоон над чинь ногоон байгаа Тийм ээ, ногоон байна. Одоо энийг улаан өнгөтэй болгоо. Red go. Хурдан оогоорой. Хурдан оогоорой, хурдан оогоорой. Манай маань хурдан оогоорой. Улаан өнгөтэй манай дэд байгаа л та уулна. Би мартчих. Гэхдээ энэ дээр ч гэсэн хамаагүй улаан өнгөтэй гаргач. Улаан өнгөтэй маань гараарай, гараарай, гараарай. Улаан өнгөтэй маань ямар удаан өргөх юм бэ тийм ээ? Харин тий ямар удаан орох. За энд бол улаан өнгөтэй мод байгаа даа. Энийг өөрчилж болох уу? Above 35 м гэж байна да. Энэний size-ыг би яаж харах вэ? Below 60 м гэж. Зөв л байна да. Юу? 60 метр ээ? Зөөдгөө цааш чамайг явуулна шүү. Ингээд маяглаад байлаа. Тэр үеийг чи оруулна шүү. За одоо бол ингээд ой мод болчихсон л байна да. Энэ дээр Apple tree болохгүй да яах вэ? Яаж оруулах вэ? За яах вэ? Grassland биомыг үүсгэнэ гэж байна. За яа энэ нь болохоор тэгэнгүүтээ энэ нь болохоор юу гэж? Grassland biome oh fuck. Woodland trees. За River bed biome гэж. Энэ болохоор woodland biome. Оо энийг яах нь шүү дээ. Бум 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 бум. За одоо ой модны юу болох Одоо ой модны биом болж байна. Аа 27% нь woodland болчихсон биш. Nice. За. За энийг л apple tree. Oh fuck, forest болох хэрэгтэй би мартсан биш. Woodland гэсэн. Spread forest гэсэн юм байна. Spread grassland biome. Spread гэсэн юм. Red biome, forest biome а энэ юм биш үү? Тан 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 тан. За ингэж одоо forest biome болох юм тий. За одоо харъя да. Forest nice болчихлоо. Apple tree. Хаана байна? Байж байгаа юм. Оп. За одоо apple tree. Одоо энэ ингээд алимны мод болох хэвээр. Мангар удаан болчихсон. Ямар удаан өрөх юм бэ? Харин тийм ээ, ямар удаан. Алюминий мод авчихсан шүү. За бүүнөр алюминий модоо энэ хавь тавихгүй тэгвэл идчихнэ нөгөө маннууд маа. Тэгэнгүүт бүүнөр дуугаанаас сольж идэх үү? Энэ гоё, энэ их гоё доо. За алюминий мод болсон уу? Алим идүүлнэ шүү дээ. Тэгэнгүүтээ бүүнөрөө тарара Grassy Plains. Grassy Plain. Өнөр шүү дээ Grassy Plain-ыг энэ хавьцаа үүсгэе за юу. Grassy Plain, Grassland biome, Grassland biome. Grassland biome. Woodland biome. Я би буруу уншиж юм шиг би зөрөө. Grassland Plains. За энийг харъя тэгвэл Woodland biome. Woodland biome бүүнөр энд барьчих за. Woodland biome. Энэ шүү дээ. За бид нарыг ингэж оруулж. За одоо Woodland biome болох нь уу? Ногоорох нь уу? Ямар удаан хүрэх юм бэ тийм ээ? Харин тийм ээ. Одоо өдөр болонгуут бол харагдах хэвээр одоо. Ногоон өнгөтэй. 2 цаг, 3 цаг болж байна. 4 цагт 5 цаг. 6 7 цаг болж. За эцсэн болцсон. Аа, аль маань ургачихсан биш. За одоо бүүнөр хонио удирч байгаа алимаа цохино. Take control. За Маа Sprint нь control юм биш. Идээрэй. Идээч. Идээч. What the Идээч, please идээрэй. Нэгийг идчих ядаж. Аа. Идсэн шүү nice. Хажууд нь аваачвал боломжтой. Хажууд нь аваачвал хэрэгтэй байсан. За одоо бөөнөрөө энэ юу вэ? Өө энэ өлсөөд байгаа мó галуу маань. Oh my god. Яана цус нь багассан. Аа яа яа. Яг өлсөөд байгаа. Яг өлсөөд байгаа юм бол доо. Гэр нь өлсөж. Тийм л юм шиг байна да. Уул нь энэ environment нь жоохон муу байна. Environment нь жоохон муу. Энэ дээр нэг хэдэн загас нэмж өгье та. Хөө энэ яагаад өлсөж байна? Аа дахиад аа за. Дахиад яагаад портол аваад байна? Тийм байна. За. Woody Woody дээр одоо бөөнөрөө бэ штэ. Одоо бөөнөрөө энэ гахааг оруулж ир. Гахай. Гахааг болохоор бөөнөрөө хониноос гаргаж ирэх юм. Энийг гаргаж ирчээ тэгээд энэ эпизодыг дуусгацгаая окей. Тэнгүүтээ fallen fruit гэж окей. Аа манай алюминий мод хэрэгтэй байна. Алюминий модыг яаж ийшээ болгох вэ? Алюминий мод болгож болох уу? Алюминий мод. За хонио тэгвэл ийшээ аваач дөө. Энэ дээр нэг хэдэн хонио. Гурван мод. За одоо болох ёстой доо. Palm fruit-ээр идэх ёстой. Not grassland гэж. Grassland байх ёсгүй гэж байна. Grassland байх ёсгүй гэдэг чинь grassland эднэрийг устгах хэрэгтэй. Remove, remove. За одоо тэгсэн diet нь юу болчлоо? Biome grassland байх ёсгүй гэж. Grassland 49% та байгаад байна гэж. За энийг устгаад тэгвэл remove, remove. Байшин хаана байшин. Байшин хаана. За гэж гэж. За одоо энэ grassland нь байхгүй болох ёстой. Grassland байна уу? Аа, байгаад байна тийм. За зөө яаж grassland болох вэ гэхлээр энэ чинь болохоор woodland болгочихлоо эднэр ингээд эднэрийг арилгаад remove, remove. Яагаад Энэ юунуудыг арилгаа хийлээ. За энэ өвснүүдийг арилгаа. За одоо ингээд явчих юм бол энэ хараа. За одоо биом нь ямар байна? А fuck. За бөөнөр яа. Энэ дээр мод тарьж тэгж жагаад. А fuck. Яач энд юу байх хэвтэй байсан? Apple tree болж болох уу? Apple tree болж хувираасай. Apple tree яаж болж хувирах вэ? Энэ дээр бол Apple tree гэж нэмэгдэх. Оо энэ биш тий манайд буруу. Нэмэгддэг юм биш тий, би нэмэгддэг юм болов уу гэж бодсон. Apple tree чөп чөп чөп. Тэгсэн чинь liked species таарахгүй нэг чи тий. За энийг харчих. Jungle Swamp Desert. Liked нь хаана animals гэж. За юу ч хоньтой болох. За битгий идчихээрэй дээ миний моднуудыг. Унтаж өгч гин үү? Хм? Унтаж гин үү? Унтахгүй шүү. Сэрсэн үү? Зэрэг. За. Тэгээ хоолгүй чинь даа. Ямар хоолгүй юм бэ? Тийм ээ, хоолгүй байгаад байна. Гэсэн өлсөөд нь үү? Тийм, гэсэн өлсөөд яа. Байхгүй болчихлоо. Хонинууд байхгүй болчихлоо. Тэгээд одоо яах вэ? Одоо дахиад хонь үүсгэнэ. Одоо энэ дээр алим ургаж байгаа юм чинь. Хонь. Хонь, хонь. За хонь маань яг ямар биомд дуртай? Forest Swamp Lush. Forest Swamp Lush. За forest энэ яа? Энэ ёстой forest үгүй тий. Forest. А энэ forest юм биш. За энийг одоо эднэр гахай болж хувирах боломжтой болчихж байгаа. Эднэр гахай яаж? Эднэр гахай болж хувирах боломжтой болчихж байгаа байхгүй. Бүү. За гахай болгосон. Хаана гахай? Одоо гахай болно байж байгаа. Энэ дууссан гахай болох хэвээр. An apple everywhere task гэнэ. Nice. Дахиад зөндөө олон мод болно. Одоо гахай болно. Дахиад олдохгүй л. Болно. Одоо энэ ингээд өөрсдөө дуусны дараа болох хэрэгтэй. Гахай маань хаана вэ? Аа, зулцхан гарцсан. <laughs> Гахаатай болцсон. Би харж байна энэ гахайг. Тийм байгаа шүү дээ. Хоёулаа жоохон томруулаад дуугаргаж үзье. Тэгээ энэ эпизодыг дуусгацгаая за. Гахай эрэг идэх байхаа. Тийм ээ, гахай байна. Гахаануудаа энд оруулъя одоо. Suitable biome нь ямар биом юм? Forest swamp. Forest болгоно эдгээр. Forest. За энэ ингээд. Дараа нь энийг гахай болох нь үзэх за. Том том болох нь үзэх. За энэ том болцсон байна гэдэг. Хөп. Энийг одоо удирдаж хоёулаа дуугарч үзье. Го гэж. За ингээд энэ эпизодыг дуусгацгаая. Дараагийн эпизодоор уулзтлаа. Түр баяртай.